Зохиолч Алтан гэрлийн амар сайхан. Зохиолыг уншсан Цэдэн Содномын зол жаргал. Хэцүү анги. Хүүгээсээ болоод гадаадын түвшээ нисэх буудлаас тосох ажлаа захиргааны ажилтнаа хариуцлах гээд байсан нөхрөө өөрөө явгаж Тэмүүний ээж ятгалаа. Хүүгээ хашраах гэж байна гээд улам хэдэрлүүлнэ гэж айсан хэрэг. Тэгээд ч өнөөдөр нисч буй түншийн зочид буудлын барилгын зургийн ажлыг авчих бол нүхтэд 2 давхар харшууд амьдрах мөрөөдөл биелнэ. Дэвид захирлыг 2 хоног салахгүй дагах хэрэгтэй гэдгийг эхнэр ойлгож байлаа. Өглөөний 5 цагт нөхөр нь гарахдаа хүүтэйгээ ивэрээрээ гэж дахин захилаа. Тэмүүн 8 өнгөрсөн хойно үл хийсэн амтан өндийлөө. Цангасан тэмээшиг ус залиглаад хүйтэн шүршүүрт орж жоохон сэргэлээ. Ээжийнхээ хийсэн шүлнөөс дөнгөжл амссан боллоо. Нөхрийнхөө хэлсний дагуу мичтмаа хүүтэйгээ эвтэйхэн ярьж битгий дахиж уугаарай муухай шүүдэ гэх зэргээр гуйж зогсоно. Тэмүүн бүлэг залгсан мэт огдуугүй байсаар л хөмсгөө зангидан муухай харц шидлээд хүний өрмөнд ганц ч үг дугарсангүй. Өрөөндөө орж хувцас өмсөж цүнхээ аваад хичээлдээ явахаар гарч ирлээ. Миний хүү өнөөдөртөө гэртээ амар. Багшд нь ноцтой өвчтэй гिचгсэн. Тэгээд ч хоторчлоо штэ гэж ээж нь хүүгээ ятгалаа. Тэмүүн тоосон ч үгүй өөдрөө зөвлөхөд ээжд нь хаалга алдалхаас өөр арга олцсонгүй. Хүү овс хийтэл урлаа. Худалж хуурамч авлагчдын гэрт би баймарг байна. Хоолд гэж шүү. Гэж шаарлахт нь ээж нь зочлоо. Багтартлаа уурлаж хамаг биеийн чачир салгаж харагдана. Хүү ээжийнхээ гарыг түлхчгээд гараад явчихлаа. Өд болоход Тэмүүний ээж цагдаагийн хэлцийн өмнөх зогсоолд машин дотроо сууж байлаа. Хүүгээ дахиж ирээд агсрах вэ гэж айсандаа өглөөнөөс хойш төрийн том байгууллагын орон тооны бус жижүүрхийн сууж буйн энэ. Нөхөрлөгөө уцтаад ингээд өдөрчин суугаад байх уу гэж асууснаас дахин загнуулж цагийн дараа нөхрөө эртэл харуулдаа нам суух үүрэг авлаа. Өглөө сандраад нүрэж будаагүй бас сүнхээж мартчихсан яг шуламшиг авгаа сууж ийн гэж тэр дэмээл үгэллээ. Ингэшил суухгүй бол Тэмүүн өрөөд юу ч хэлчихэд мэднэ. Өчигдөр Батхуу тэсгэж жижүүртэй байсан тулдаа бид аврагцсан гэж нөхөр нь учирлаж гуйв. Тэмүүн ирэхгүй л байлаа. Утсан салгаастай тул хаа явааг нь та харга байсангүй. Найз нараас нь асуухаар гэрээсээ явсныг нь зарласан болчихгээд байдаг. Дэмийл амьд мэнд байгаасай хүн амьтанд битгий задуулж нүдүүлчихээсэ гэж залбирхаас цаашгүй шаналж суув. Бэлгүүн дүлгөөн 2 Тэмүүн санаа зовлоо. Утсан байнга салгаастай өвчтэйгээд хичээлдээ ирэхгүй байгаа нь сэжигтэй санагдана. Хичээлээ тараад байрлуугаа ирж явахдаа найзындаа орж ярилцаж үзэхээр шийдцгээв. Аав ээж нь ажилдаа явчихсан өдөөд ганцаараа байгаа гэж таамагласан хэрэг. Гэтэл гайхалтай юм болов. Тэмүүний дүү хаалгаа онгоолгоод ахыг хичээлдээ явсан гэж ээж хэлсэн гэснээ. Та хоёр хичээлдээ яваагүй юм уу гэж гайхлаа. Бэлгүүн сэрж бид хоёр өнөөдөр эмнэлэг ташиж үзүүлсэн юм л да. Тэгээд л Тэмүүнийг хичээлээс ирчихсэн байх гэж бодсон. Химэн худлаа хэлж аргалаад буцхаар эрэхтэл хүслэн хөөй гэж дуудлаа. Ахынхаа 2 найзын өмнөөс хөөхөн болцохор царайгаа төв болгон харах нь инээдтэй. Охин хошуу зарван шивнэж та гурвыг шоронд орсон гэж хажуу орцны болоор сувд яриад байгаа худлаа тийм ээ гэж асуулаа. Бэлгүүний царай улс хийснэ. Худлаа. Яалаа гэж Тэмүүн ахын тийм муухай юмд орох юм. Онц сурлагтан мундаг хүн штэ гэлээ. Охины санаа амар бололтой. Харин тийм ээж хүүхдийн байгууллагын айлаар хөдөө яваад ирсэн гэснээ нүнэн тийм ээ гэхэн өхөөрдөм гинхэн. Энэ удаа дүлгөөн төрүүлж ам нээгээд үнэн бид гур хөдөө явж агаад ирсэн гэлээ. 2 ах нь яарад байна баяртай гэж бэлгүүн хэлээд лифт рүү ирэхэд хүслэн хөөхөн инээсээр хоцорлоо. Өдөөс хойш дунд ахлах ангийн багш нар дэвтэр засах, хичээлийн төлөвлөгөө хийх гэрчлэн дуустдаггүй ажлаа амжуулцгаана.
Өмнөх жилийнхээ төлөвлөгөөг дахин бичиж цаг алдахдаа биш, шинээр судалгаа хийж яаж хөгжүүлж заах вэ гэдгээ тусдаа дэвтэрт товч бичээд хуучинтайгаа хамт үзүүлж байх шинэлэг санааг сугар эрхлэгч хэрэгжүүлж эхэлсэн нь эцэс төгсөлгүй хуулан бичиг хийх өдөржин суудаг тэнийг ажлаас нь багш нарыг салгаад байсан. Гэтэл захирал авгаа өвөнд хошуу дүрж заавал дахин бичүүлж өөрөө бичлэн шалгаж цалин хастаг болсноос багш нар өнөөхөл молгоо ажилдаа дахин орхоос өөр аргагүй болсон билээ. Гадаад хэлний багш шоож залуу дэвтэртээ англи хэл дээр амаргийн загтал бичиж ороод захирлаар батлуулж гарч ирснийг стацвал энэ муухай шийдвэрийг эсэргүүцэх нэг ч хүн гараагүй юм. Багшийн хөгжлийн танхимд инх туул хуулан бичлэгтэйгээ зуралдаж суухад нь сүнжид багш явж орлоо. Цаадах нь хамаг анхаарлаа дэвтэртээ төвлөрүүлсэн дүрээс гэж дуугарч үгүй суун. Байдал төрхөн цаанаа л яоцгүй. Би чамаас гуй. Хорлоо яагаад уурлаа вэ? Надад хэлээд өгөөч гэлээ. Нэг нь нүүр өгөхгүй гэдэлзэж нөгөө нь учирлаж уйлан дуугарах төхөн. Гуйсаар байж хэдэн өдөр найргүй шаналж явсан зүйлийнхээ учрыг олов. Хэд хоногийн өмнө уран чимээг тушаал дэвшлээгээд сугар сүнжид хоёрыг зоогийн газар дүрсэн. Яг тэр газарт гайтай юм шиг хорлоо орж таарчээ. Найзад минь тусалж байгаа сайн залуу гээд уран чимээг сугарыг үнсгтэн сүнжид нэг үнсэлт багдана гэж тоглоомшуулан болсноо саналаа. Хайр сэтгэлдээ сохор болчихсон яваа бүсгүй хөндлөнгөөс хайрын үнсэлт гэж хардаж сэлбийн гол ширгээгүйсэн бол өвгөд өчгөх нь холгүй яваа болж таарав. Багтарчих шахаж байгаа найз бүсгүүдээ үнэн учрыг ярьж өгсөн гэхээс инх туул яарч би бушуухаа очиад цаад ууртаа хүүхнээ чинь тайвшруулъя гээд гарчгүйлээ. Ийм өчүүхэн зүйл байж гээд бодохоор инээдтэй юм шиг. Тэгтэл үүнээс болоод нэг хүн хэдэн өдрөөр уурлаж өөрийгөө ч өрөөлийгч зовоочсон байдаг. Хорлоороо гүйж очиод учир зүггүй уурлаж загнамаар санагдлаа. Нилээд суусныхаа дараа хэцүү ангийн багш тайвшрав. Төгөлдөр хуурын хар цагаан даралтуулд нийлж байж хөгжим ичгэлдэг шиг унал сэргэлт, жаргал зовлон, баяр гуниг ээлжилж байж амьдрал хөөрдөг жамтай юм даа гэсэн бодол төөнд орж ирлээ. Бэлгүүний харцаа шал өөр болоод байгаа. Удахгүй энэ хоёр хүүтэй багш шавшиг болчихно гэд бодохоор үл ойлголцлын манан арилахад ойр болсон санагдана. Оддын ангийн багш энхүү урамтай бодол давтан ажлаа умартаж хэсэг суугаад гэнэт сэхөө орж хуулан бичигтээ шамдлаа. Хаалга түлхүүрдэх чимээгээр ээж зочны өрөөнөөс ухасхийн гарч ирлээ. Тэмүн орж ирж байгаа нь эвэрүүл сав саруул. Хүүгээ сохтуурна гэд итгэчихсэн байсан тул гайхсандаа таг хүршлөө. Аваадаа миний хүү зүгээр ороод ирлээ. Тэгэхэд бид хоёр хүүгээ архиуна гэж бодоод цагдаагийн хэлсэн үед өдөржин сахиж байдаг. Ингэж тэр бодож амжлаа. Миний хүү хаачаад ирэв? Миний хаачхын тамбатай. Хүүгээ ингэж бачимдахад ээж эгмаг хийж таг боллоо. Цааш өрөөрөөгөө орохтон дагаж очоод миний хүү ямар ол идэх үү гэж асуув. Хүүгээ таг дуугүй нөөрний өмнө хаалга саван хаахад дэмийл амандаа үгсээр галтоогоо руугаа орж ирлээ. Уурлаж сохолдоод бие арайхийн барьж байгаа эхнэр яаж хасан хүүхэд гээч вэ? Хинийгээ дуурайж ийм адаар ааштай болдог байна. Энэ гэрт байгаа амтан бүрэн аяавыг олох гэж бие л зовх юм. Гэж өглөнгээ хоол бэлдэж эхэллээ. Тэгснээ генет нөхрөө санаж уцаа заалгаад хүүгээ сонсчихъя гэхээс аяархан ярьлаа. Жаргал сайхангаа эхнэрийн халааг авч цагдаагийн хэлцээний өвөг захиж үдийн унднаас хойш тэргэн дотроосоо харуул хийж байлаа. Шаналж гүйцээд байсан эцэг сураг гарах болов уу гэж горцсон учраас уцаа бушуухан авав. Тэмүүн гиснийг сонсоод их согтчуу гэлээ. Яг л эхнэр шигээ хүүгээ согтуурна гэд итгэчихсэн байсан нь энэ. Зөв зүгээр ороод ирснийг сонссон аав тэргээ асаан баяртай хөдөллөө. Дотроо нэгдтэл хүүтэйгээ ярих гэж бодож үзснээ царайн дахин бараалаа. Яалтчгүй эхнэр амаалтсан гэдгээс өөр хуйлбаргүй. Түүнээс биш тийм үү хаанаас юм нарийн ширийн зүйл сонсох уу? Гэтэл мичтмаа хэлээгүйгээ зүтгээд байгаа. Бодоод ботын шир дөрвөгч болчиход байдаг. Тийм муухай зүйл сонсчихсон хүүг тайвшруулах ямар ч боломжгүй санагдана.
Хүүтэйгээ ярилцсан гэхээс яс хавтайна. Тэмүн орон дээрээ хувцтайгаа хэвтлээ. Хаалга онгойход эргэн муухай харснаа дүүгээ байхыг үзээд царай нь өөрчлөгдлөө. Ахаа, та яагаад араатан болоод байна? Ээж таныг тэгж хэлсэн? Гэж хэлэхэд нь хариуг олдсонгүй. Ах нь араатан болоогүй. Чи харж ийн хүн хэвээрэл байгаа зү гэж сэтгэлээ хуурлаа. Ахаа, та шоронд ороогүй те? Гэхдээ ахын царай хувьсхийн гонигтай боллоо. Та ээжтэй битгий хэрэлд. За юу? Ээжтэйгээ маргалдвал муугаа гэж багш хэлсэн? Хэмээн дүүн шулганан ярьж суусаар л. Тэмүн дүүгээ тэрэн духыг нь хацартаа наалаа. Хугас өдөржин тарганы нүх сахиж хэвцэн алдарданчин раашгүй гэртээ их ялархуу орж ирээд ядарч сүдэрснээ гайхаж хамрын хөлсөө бурзаалган шүл очиллоо. Мичэд маа нөхрийнхөө өмнө ширээн дээр дүүрэн хоол зууш өрөөд цай цуузун нааш цааш гүйснэ өмнө нь суугаад хөлсийг нь нарчиж өгөх нь гойд халамжтай шинжтэй. Жаргал сайхангаа харин эхнэрээсээ сэжигтэй харж салгасангүй. Тэр байцаалт явуулахар шийджээ. Чи үннээ хэлчих. Тэхүү. Юу яриад хэлвэ чи чинь? Яах гэж хүүдэ хашаа байшаа акцент машины тухай хэлчих вэ? Би яалаа гэж хэлэх юм. Халамжтай эхнэр инхүү хэлэхдээ нөхрийнхөө шууд тулгалтанд үнэн голоосоо гомджээ. Эцэг гой эгцэж нухацтай хараад бодол боллоо. Өөр хинт хэлсэн бэ? Гэхдээ гэргийн царай хувьс хийлээ. Нөхөр үүнийг нь ачаад ууртай харсаар л чи баригдчихлаа. Хинт хэлсэн бэ? Хэлээд өгөөч. Яахаараа тэгэж амаа мэдэхгүй бурж байдаг хүн бэ чи? Гэж уураллаа. Мичэд маа уйлчих шахаад инхцул битээр биенээсээ юугаа нуух вэ? Үү зайгүй найз минь биднийг ховлох хорон санаатай хүмүүн үү? Чи боддоо гэж чанга дугарлаа. Инхцулчин цаанаа бас нэг үү зайгүй найзтай хэлнэ. Тэр үү зайгүй найзд нь бас хэд хэдэн үү зайгүй найз байгаа. Гэж нөхрийгөө ууртай хэлхийг сонссон эхнэрт энэ бүхэн нээрэл аимшигтай санагдлаа. Удахгүй хоёулаа авилгын хэрэгээр шоронд явна. Хүүгийн зодооны хэрэгчээс эргэн сөхөвдөж яа сонсно. Гэр бүлээрээ хоригдно. Ингэж нөхөр нь хэлээд царайгаа бараалгалаа. Уцаар энэ тухай ярьсан гэдгийг сонсоод толгой сэгсэрлээ. Авгаачууд утаснаас өгдгээрээ ухаан байх биш. Уцаар ярьж орилж байхад нь Тэмүн сонсчих нь ойлгомжтой боллоо. Гэж ууртай хэллээ. Эхнэрийнхээ ийм тэнэг алхам хийсэнд хэлэх мууг олдохгүй баахан уурсаж бухимдлаа. Энэ гэр бүлийн амьдрал чиний задгаа амнаас болоод хутганы ирэн дээр ирснийг ойлгож байна уу? Гэхдээ мичэд маа юу ч хэлсэнгүй. Илт гэмшсэн царайтай суув. Жаргал сайхангаа яаж хүүгээ тайвшруулах вэ гэж ороожин тархиа гарчлаглаа. Хаалга аяархан тогшиж аюугаа орж ирэхэд Тэмүн яасгүй харснаа буруу хараад хэвтчихлээ. Оройг нь тойрч гараад цаа талд нь гарч суугаад ярьж эхлэв. Ээж чинь ямар ч бодлогогүй амандаа огшноо ярьж байдаг хүн. Найздаа мундаг хүн болох гэж уцаар баахан худал ярьжээ. Тэрийг нь чи сонссон юм шиг байна. Гэж аав нь хэллээ. Хүүгийн хөмсөг татвас ээж харцсан аав дээрээ нэг тогтоод буцлаа. Ямар шисэн юм бодов бололтой. Аав зөндөө ярьж ятхан удтал суулаа. Тэмүн сонсож буй зүйлээ тунгааж үзлээ. Ээжийн худлаа өнгөр санаанаасаа зохиосон гэдэг үнний ортой байж мэднэ. Аавын компани 10 саяын төгрөгний ашигтай ажилтныг 40 саягийн хиндэгчгүй найзтай бардаж өсгөж ярддаг хүн гэж төөнд бодогдлоо. Жаргал сайхангаа хүүгийнхээ дэрэгдээс гарч ажлын өрөөрөөгөө ороод ганцаараа хэсэг байлаа. Хураад л байдаг. Хурахгүй гээд жаахав дээ. Хүүгээ цаашаа сайн сайхан явуулахын төлөө л үүнийг хийсэн. Бурхан харж байгаа. Цаашдаа л бодолтой байцгаах минь. Нэг удаа алдаж интлээ. Гэх бодвол түүний толгойд эргэлдэж байлаа. Өглөө болж Тэмүн хичээлдээ явхаар цүнх саваа бэлдэж байтал эцэг нь дахин орж ирлээ. Өчигдрөөс хойш аав нь удаан бодлоо. Ээжтэй нэг хэсэгтээ гадагшаа явж байгаад нэрдэм билүү дээ. Гэхдээ хүү мэл гайхлаа. Миний хүү биеэ дагаад байж чадах хэр хүн болсон.
Биднийг явчихлаа гэд архитаар сууж, бодлогогүй юм хийхгүй гэж аав нь хүүдээ итгэж байна. Ээжийг чинь докторантурт эсвэлэх талмаар аав нь эмнэлэг хүрсэн газар биеэ үзүүлээ. Миний хөө бод, тунгаа, ганцаараа бай. Тайвшир. Бид чиний хэрэгт хошууд өрөхгүй хол бай. Ингэж хэллээ. Тэмүн алмаарч гүйцэв. Гинтингийн шийдвэр түүний санаанд ягаад ч багтахгүй байлаа. Тэр орсноосоо гарч бодол болон алхасаар сургуулийн хашаа руу орлоо. Асаа сэмхэн дагаж ажиглаж байгааг анзаарсангүй. Хүүгээ шулуун явсаар сургууль руугаа ороход эсхийн санаа амран буцаж алхлаа. Анги руугаа орж ирэхэд хүүхдүүд баяр хүргэн алга ташсан нь Тэмүнийг дэлбэртэл уурлууллаа. Зарим нь гараа мөргөлдүүлж баяр хүрэх гээд гүйж ирж байна. Болооч, би ямар говь байгуулсан юм уу? Гэж ууртай хэлэхэд нь ангид чимээ аниргүй болчихлоо. Ялаа ниссэн ч дуулдахаар. Хүүг суудалтаа очиж суухт нь энд тэндгүй шивэр авир яриа эхэллээ. Энэ одоо хэн бэ? Бие тоосон гэдг нь араатан шиг авирлаад л. Үгүй, зөвөр ойлгох хэрэгтэй. Хэрэг хийгээгүй байхад нь аваачаад хорчхоор хинч араатан боллгүй яадیں۔ Гих зэргээр маргацгаана. Гаднаас жанчив ганаа хоёр орж ирээд Тэмүнийг харж баярлан гар барихаар очсон нь уур бухимдлыг нь дээд цэгт нь аваачлаа. Гавь байгуулаагүй гэж хэд хэлэх гэсэн бэ? Гэж баргал чарлаа. Хоёр хүүгийнүүд орой дээрээ гарч анги дахин нам гүн болоход Тэмүн чигвч зүвгээд толгоогоо тэрвэрч доош гаран нам суужглаа. Совд төөн рүү харж байснаа. Хүүхдүүдээ хоригсноосоо болоод их гутарч цочирсан байна шүү дээ. Хэдүүлээ зөвөр ойлгож аль болох хэвтэйхэн харцээ гэж хэллээ. Бэлгүүн дөлгөөн хоёр орж ирэхэд хүүхдүүд Тэмүнтэй битгий харцаарай гэж анхаарууллаа. Бэлгүүн огт тоосонгүй. Галзуу юм шиг оройж шарлаад уурлаад байна гэж учралтаар байтал надад бол уурлахгүй гэд найз руугаа явж очлоо. Чихвчийг нь мул татаад хаагур алга болоод байна. Дөлгөөн битэр өчигдөр зөндөө хайлаа гээд инээлээ. Тэмүн уур хорсолдоо чичир салгалан босч ирээд би хинтээ чармааргүй байна гэж чарлаад буцаж суулаа. Царай төрхөн яг л зуудаг нохой. Богшсон хүү буцаж суугаад толгоогоо базлан доош харж нам болоход бэлгүүн гайхах бантах зэрэгцэн зогсно. Ангийн хүүхдүүдийн өмнө байдалд орсондоо уурлаад яаж ч мэдхээр болжээ. Хэврэг царайсан хулчгарууд хорход 2 хоноход л айсандаа галзуурчхаж охин зантай галзуу солиотой тэнэг новшнууд ингэж цугалцсандаа цүнхээ ширээрүүгээ хүчтэй шидээд сандалдаа очиж суулаа. Дөлгөөн гайхаж ангаасан хэвээр зогсож байгаад юугаа гүлрүүд байгаа тэнэг вэ? Чи ч гэсэн хулж байгаа үсттэй гэж загнууллаа. Дөлгөөн харин энэ удаа дуугүй байсангүй. Бэлгүүнтэй хэрэлдэж амандаа өгүүлж байснаа буруу хараад суучихлаа. Тэмүний аав явх хүртлээр хүүтэйгээ ганц 2 хоног ойр дотн бай гэж шийдлээ. Өдөр эрэхтэн гэртээ бай, хүүтэйгээ ярьж хичээлийг нь хамт хий гэж хэлж эхнэрийнхээ нүдийг бүтлэх төхөө. Түүнийг энтийн хачин үг үүгээр дууссангүй. Өчигдрөөс хойш бодлоо. Бид хүүгээ 50 байлгах хэрэгтэй юм байна. Чи Америкт очиж докторантурдаа сурдаа огшин минь. Би чамайг хөрөөж өгөнгөө эмчлүүлээд ирье. Гэхдээ эхнэр нь бараг л ухаан алдаад унчихсангүй. Чи галзуураагүй гэж асуугаад духан дээр нь гараа тавьж үзлээ. Найз ундар маань Америк доктор хамгааснаас хойш мичидмаа бас доктор сурна гэж зүтгэдэг болсон билээ. Сургуулийн бичиг баримт бүрдээд хүрээд ирсэн явмаараа гэж самнахт нь өвөл явж хойшлуулсан юм. Тэмүний ээж цаанаа дуртай байгааж ийм үед явна гэдэг санаанд нь ягаад ч багтсангүй. Хүүгээ ийм байдалтай хайчаад хойл-хойлоо тийшээ явах хэрэггүй гэлээ. Тэмүний сэтгэл санааны хямралаас нь болоод л бид явах гээд байна. Цаг тутамд өрөөрөө дайрч орж өгөж дуулаад нуцаа яаж аршихыг нь хүртэл заах гээд байхаар энэ хүүхэд чи араатан болж гүйцлээ. Гэхийг сонсоод эхнэрт нь юм бодогдов бололтой. Явах гэсээр байтал 2-3 хоног өнгөрнө. Энэ хооронд хүүтэйгээ сайн ярилцсан. Юм ойлгож байгаа. Гэж нөхөр нь ярьж байгаач мичидмаа эргэлсээр л байлаа.
Бом дарын хүүхэд ирлээ сандаргаад л байсан. Герман руу сургууль явуулаа биеийг нь даалгачихсан. Хичнээн сайхан төлөвшөөд ирлээ дээ. Хүүхэд чинь биеэ даагаад юм бодоод сэтгэхэд ирэхээр шаал өөр болдгийн. Ингэж нөхөр хэлэх нь аль хэдийнэ шийдвэрээ гаргачихсан шинжтэй. Тэмүүнийг ийм авиртай болчихсонд гэрэл их гайхлаа. Аймаар газар байдаг гэж ярьцгаадаг үнэн юм гэж бодож суув. Хэдийгээр дэрэгдэн сууж байгаач хажуу тийш харж зүрхэлсэнгүй. Ээж нь байхгүй гэж худлаа хэлсэн нь оновчтой гэж хүртэл бодов. Тэмүүнийг ийм байдалтай байхад нь хайртай гэд очихоор юу болох байсан нь ойлгомжтой. Бэлгүүн рүү хүртэл орж байгаа хүн намайг тийм юм ярил шууд л зайл тэнгээ гэх байсан нь мэдээж. Гэх бодвол түүний толгойд орж ирлээ. Ширээнийхээ хүүгийн гарлуу санаандгүй хартал байтгаараа хөвчлөн зангидсан харагдана. Тэмүн уурлаж бухимдснаасаа болоод хичээлийн туршид хөмхийгээ зууж суулаа. Бүх зүйлд уур нь хөрнө. Одоо надад хэн ч хэрэггүй. Гэрэлч хэрэггүй. Бэлгүүн, дүлгөөн бүгд хэрэггүй. Хуурамч худалч аавч хэрэггүй. Ингэж бодогдно. Тэгснээ хуурамч худалч гээд арайч хэтрүүлчих хөө. Аав арайч худлаа хэлэхгүй. Ээж найстаа өнгөрөх гээд нэмж ярьсан нь л үнэн байх. Гэж санаагаа ирүүллээ. Ер нь бэлгүүн шиг сургуулиас гарч ажил хий. Барилгачин болж шавар зураад ариун цагаан хөлмөрөөр худлаа хэлэхгүй. Хуурамч цан гарахгүй амьдрий. Гэж бодож үзэв. Тэгснээ бас л эргэж боцлаа. Аав ээж хоёроо хоол байхны санаа сэтгэлийг нь зовоогоо дэмий ч юм уу. Гэх бодол төрнө. Хичээл завсралахад ангийн багш орж ирээд хүүхдүүдэд тойруулан харж бүртгэлээ. Тэмүн ирсэн сууж байгааг олж хараад "Өө, Тэмүү хүрээд ирээ юу? Би энэ зүгээр үү?" гэлээ. Аратны шиг архираад байсан хүү толгоо өндийн "Зүгээрээ ошоо" гिचгээд доош харлаа. Хүүхдүүд түүний уурлаж бугшаагүй гайхаж байгаа бололтой. Нүдээ том болгон зэрэг харцгаана. Тэмүүн дахиад л бодолд автлаа. Багш минь мөрдөн байцаалтад хүрээд ирчихсэн. Хуйлаад сууж яж үлээ. Би хичнээн их өрөвдлөөдөө. Энэ хүнийг юундаа тэгтлээ үзээ яддаг байсан юм болоо. Надад гим хийсэн биш. Уушлал гуйж хаад барилга дээр гарч ажиллана гэдгийг хэлчихээд явъя байз. Ингэж өөрөө өөртөө ярьж суув. Сүнжид багш захирлыг дуудлаа гэхээр нь бас яачихсан юм бол гэж айсаар орсон боловч анхудаа загнуулалгүй гарч ирээд гайхлаа. Наашнаа балжин амттай өдөр лөө гэж хүртэл бодож үзэв. Түүхэнд тэнбэглэгдэх өдөр юм гэж бодож жумаачсан зогслоо. Захирал түүнд ангидаа хууль зүйн сургалт явуул гэж өөрөг өгөөд гаргасан нь энэ байлаа. Багш хонглоор хэрж яваа бэлгүүний аавыг олж харлаа. Сүнждийн царай халуун аргах шиг болж барьцаалдаснаа үүнийг нь нууж инээмсэглэн мэдлээд дагуулж алхасаар багш нарын өрөөрөө орлоо. Ингээд ирээдүйн худ ургууд уулзах шив. Худ ургаач хаттаа. Энэ хүн манай гэр бүлийг хизээж хүлээн зөвшөөрөхгүй. Зулаага хүүгээс нь яаж холдуулна да? Гэж багш бодож амжлаа. Цаадагийн хэлтс рүү очиж гэмт хэргийн тухай мэдээлэл авч ангийн хүүхдүүддээ яриа хийснийг нь хурандаа дэлгэчээ сонссноо хэлж баярснаа илэрхийлж ангийн ажил төрлийн тухай асууж яриа өрнүүлж нилээд суулаа. Тэгж байснаа хөмсгөө зангидан бодол хийлэх нь муу сэдэв рүү орох гэж буй бололтой. Монголчууд биенээ мэдэхгүй биш. Хүүг маань цагдаагийн дараа аавынхаа хүчээр хэрэгээс мултарсан гэдэл суурцгааж байгаа. Энэ яриа хүүгийн чихэнд хүрээ сэтгэл санаа нь хямарчих вэ? Та ятгад синхруулж зөв талаас нь туслаарай. Ингэж хурандаа хэллээ. Өнөөдөр харин хууртай сууж байгаа харагцсан. Гэж багшийг хэлэхэд нь аавын царай төвшүүртэй боллоо. За тэгвэл цуу яриа чихийг дэлсээд орхиж. Гутраа дахиад хэрэг төвхт орчих вэ? Би бүр ухаан зулггүй айж шүү багшаа. Гэлээ. Хүүгийнхээ төлөө шаналж яваа аавыг хараад элгэн нэмтрэх шиг. Хүүгийн сэтгэл санааны хямралтай байхад нь охиноо өөрхөө болж бүтэхгүй гэж ятахаа болий. Адилхан л хүний өр. Эсрэгээр нь сэтгэл санаагаар нь дэмж тусал гэж хэлье гэж сүнжид өөртөө хэлж суув. Дашторч хурандаа мэрэгжлийн хүн томилж ангид нь хууль эрх зүйн хичээл оруулна гэж амлалаа. За агшаа, хүүг минь анхаараарай гэд сэтгэл тайвширсан гэлтэй гарч явахад нь багш бас сэтгэл үеийг хоцорлоо.
Том даргал гээд байдаг. Адилхан л өөрийнхөө төлөө шаналдаг. Бидэнтэй л ижил хүн шүү дээ. Харин ч энгийн сайхан хүү юм биш үү? Энэ хуурандаа хүүгээ миний охинтой өрхөж байгааг нэг л мэдхэд сонсон доо. Юу л болдог бол доо. Гэгцэргээр бодож суулаа. Хичээл тарахад Тэмүн ганцаараа шал өөр зүгт алхачихлаа. Дүлгөөн араас нь харж байснаа. Хааж хаж байгаа юм болоо гэлээ. Хаашаа явах нь хэн тамаатай? Ганцаараа донгойтод явчлаг гэж бэлгүүн уурлаа. Чамайг гэрээсээ явчихсан байхад чинь Тэмүн л дэрэгдчихэн байсан. Тэгтэл чи найзаа хэн тамаатай юм гэж зогсчээдэг. Ингэж дүлгөөн хэлэх нь зэвүүцсэн янзтай. Энэ үг бэлгүүний дух руу дон хийтэл зоглоо. Буудал руу хоол бариад ирж байсан. Битгий арх уу гэж уурлаж сохиод авч байсан. Зулааг хайгаад хамт явж байсан гээд Тэмүний бүх тус дэм нүдний өмнөр хөврөх шиг. Муу найз минь, миний төлөө өргөж сууж байсан үнэн шүү. Одоо л би Тэмүнийхээ дэргэд байх ёстой. Ингэж бэлгүүн хэллээ. Дүлгөөн энэ үгэнд нь үнэн сэтгэлээсээ баярлалаа. Бэлгүүн найз руугаа эргэж харах нь ойшоож тоосон харцтай. Дүлгөө минь ухаантай үг хэллээ шүү. Баян загинжээдгээ болиез. Хүнд турш сайн залуу шүү манай Дүлгөөн. Гэсэн бодвол бэлгүүний тархинд эргэлдэж байлаа. Эрхлэгч захирал хоёрын хооронд ээлжит дайн болж захирлын өрөөний хан нураад ирэх нүг гэмээр чимээ шуугаан дэгдлээ. Нийслэлд эхний 8-д багтаад улсын олимпиадад оролцох болсон багш сав хоёрт өдөрт 2 цаг хичээллэх байр гаргаж өгснийг захирал болиуснаас болж маргаан гарсан нь энэ. Нийслэлд чүү чамайд олоод орж иж улсад юу гордох вэ? Сүнжит та хоёрын улсын олимпиадад байр эзлэе гэж үлгэрийн далай. Гэж захирал хийснээс болж эрхлэгчийн ой гутчихлаа. Нийслэлийн 100 гаруй сургуулийн монгол хэлний 4-500 багшаас 7 дугаар байр шалгарна гэдэг том амжилт гэдгийг мэдсээр байж хэрэгээр ингэж хэлж байгаа хүнийг сургуулийн захирал гэмээргүй. Алтан загасны эмгэнээс 7 дор ааш гаргадаг дураараа авгаа сайн захирал гэгдэж дээд газартаа магтуулсаар суудаг нь эмгэнэлтэй. Эрхлэгчид хаалга савн гарахаас өөр зам байсангүй. Илжих шиг зөрүүд хүнтэй маргаж зогсох гэдэг мэдрэлийн эсэ хий барахын нэмэр. Хоёр найзтайгаа хамт явахгүй гэсэндээ зөв буруулж тойроо замаар алхасаар гэртээ орж ирвэл аав нухтлаа. Арсаа яачихсан юм болоо. Том төсөл авсан гээд шүн чирэхгүй байсан хүн. Тэгээд бас Америк явна гээд байгаа. Ингэж Тэмүн бодлоо. Хүүгийнхээ тооны хичээл тоглох завтай болчихлоо. Эртээд ямар тоо асуугаад байлаа да. Ингэх нь хүүдээ таалзаач юм ярих арга олж ядаж байгаа янзтай. Сарын өмнөх тоог одоо санаж гин. Завгүй гэд хэлж өгөөгүй байж. Багшаас очиод асуучихсан юм чинь. Ингэж хөө бодлоо. Миний хөө чи аавра автокад програм заалгана гэдэг байхаа. Одоо зааж өгье. Чиний компьютерт чинь автокад суулгасан байдаг лөө. Гэж аав нь дахин яриа өгөх гэж оролдлоо. Аава, би хичээлэхтэй. Зөндөө хичээлд хасарсны та мэдж байгаа штэ. Гэж Тэмүн хэллээ. Хүүгээ уурлаж уцаарлаагүйд аав нь баярлаж байгаа нь илт. Тийм бол би хоол хий. Тоогоо хийх болохоор дуудаарай. Гээд галтоогоор орлоо. Харьцаан зөөлөрч гэж аваад. За байз маргааш хүүгээ аваад хотоос гарыг байз. Нөгөөдрөөс нь таарах бах. Гэж бодох зуур хөргөж худалж зогслоо. Хоёр том хүн нь гадаад явах болсны учир гэр бүлэрээ зоогийн газарт оройн хоол идлээ. Яг л баяр ёслол шиг аав нь үг хэлж хоёр хүүхдээ гэр орноо сайн авч явж чадна гэж итгэж байгаагаа илэрхийлэх нь хурал нээж байгаа дарга шиг инээдтэй. Ээж нь санаа зовон өгүүлэхэд хүү том болсон хүн бие тааж дөнгөлгүй яах вэ гэж аав нь зурж байлаа. Юуных нь бие даах вэ? Сүндэрэгчид бидний даатгаж үлдээх гэж байж сүртэй гэдэг нь гэж хүү бодож суув. Сүндэр гэдэг бол авгахын дундахын санхүү эдийн засгийн дээд сургуулийн оюутан. Тэмүнд ихчэрхэж их өөрөмсөг ханддаг дуу шуутай нэгэн. Үеэлэгч гэрт ирэхээр их зугаатай байдаг учраас хүслэн л их баяртай.
Хоолны дараагийн амттнаа хоёрч дахиулж, зоогийн газарт ярьж хөөрч, ороодтой суугаад босож ирцгээв. Тэмүн салхинд жаахан сууйгээд гэрийнхнээсээ хоцорход ээж нь шүн орой болсон хоон дэмий гэж өглөлээ. Яах вэ? Хүү жоохон сууж байгаад орог гээд аав нь ээжийг нь чирэг шахам орлоо. Хүү хаашаач бөөмөд сажилж байснаа тоглоомын талбай руу орж совдын байрны харалдаа сандалцов. Энэ байр хүртэл 50 алхамч хүрэхгүй. Гэтэл ийм зайд хэдэн цаг алхчихсан ч юм шиг. Учиргүй ганцаардаж байгаагаа мэдэрч дотор хоосон оргино. Аав ээж хоёрыг дагаад Америк руу алуу голоод өгдөг юм билүү. Ээж хажууд өглөж дуулаад ядаргаатай байна да. Гэтэ яад юм? Очоод болтчих нэз. Хүмүүс хараар ажиллаад болоод л байдаг гэсэн. Гэсэн бодвол толгойд нь орж ирнэ. Байрных нь чанга хүмүүн Тэмүн өрчгсөн сууж байгааг совд цонхоороо хараад нүдэндээ тгсэнгүй. Хэсэг алмаар тогтолж байснаа гүйж гараад дэрэгдэн очлоо. Сэтгэл нь хямарсан хүү охиныг хараад юу ч хэлсэнгүй. Совд дэрэгдэн суулаа. Хэсэг чимээгүй байснаа ухасхийн хүүг тэврээд ингэрт нь хацраанаагаад уйлж эхэллээ. Тэмүн яхаач мэдэхгүй тэвдлээ. Би чамд хайртай. Тэмүнэ, би чамд хайртай гэж совд шивнэн хэлж уйлсан хэвээр. Тэмүн дуугарсангүй. Хариу тэрсэн ч үгүй. Түлхэж холдуулсан ч үгүй. Охинд би чамд хайргүй. Чи өөр хүнийг боддог болсон дээр гэж хэлмээр байвч зүрх хүрсэнгүй. Би чамайг хэдэн жил бодож мөрөөдөж байна гэж чи мэдтгүү. 5 дугаар ангиасаа хойш ганц л чамайг л бодож шаналж гин. Чи мэдэхгүй л дээ. Мангар юм чин гэж хэлэхэд нь Тэмүний нүдэнд багын дурсамжууд нь тодрон харагдлаа. Яг л хуучин баримтат киноны хальс хөврөх шиг. Баг байхдаа сүртэй чанга зохиогүй байхад уйлж ээжтэй ховлож загнуулдаг байсан. Маргааш нь бодох санахымгүй энийгээд хүрээд ирдэг байсан. Ганц чихэр байсан ч Тэмүнд л өгөх гэж хадгалдаг байсан гээд гэгээн бүхнээ санаж совдыг дагаад уйлчих төглөө. Нэг мэдтэл охин түүний хүзүүгээр тэрвэрснээ уруулаас нь үнсэж байлаа. Тэмүн унган багын андынхаан энэ асар их хайранд уяраад хариу үнсэж өсийг нь зориг муутай илж эхлэв. Хүнд тус болох гэсэндээ үргэлж өөрийгөө зовоож байдаг сайхан сэтгэлтэй энэ охины төлөө юу ч золиосолсон яах вэ гэж бодлоо. Оюун тархин зүрх сэтгэлийн өмнө гიშгэж шийдвэр гаргасан нь энэ. Гэрэл аавынхаа нэрж суудаг хайсны дэргэд удаан зогслоо. Архин толгоогоо мэдүүлснээс болж гэрээсээ явчихсан хөөрхий аав нь энд суугаад гарлуу нь гордон харж өгсөн хоолыг нь том өмхлөн иддэг нь бодогдно. Бага гих өчүүхэн ч итгэл байхгүй хэрнээ зэрэгэлдээ хүнсний дэлгүүрийг тойрч харж сэтгэлээ багш болов зогоохоор шийдлээ. Цаана нэг хүн согтож унсныг хараад гэрэл баярлан гүйж очвол биш. Оо биш ээ. Хичнээн гордвоо. Аав минь нэмшгэл харагдлаа. Ийм тэнүүл чи яасан олон юм бэ? Ингэж охин дотроо дууалдлаа. Энэ хавар жаахан хайг да. Эмийг аж мэдхүү. Согтоод унтаж байх юм билүү? Гэх бодвол төрж харанхуй болонгуудыг нэгжин харж цааш алхлаа. Харанхуйгаас айр төгшөж байсан ч тоохгүй явсаар л. Ерөөсөө аавыгаа гэртээ авчиръя гэж ээжээс гуй байз. Усаасанд оруулаад асар цуйлчих бол аав минь тийм ч яадгаа алчихсан муухай хүн биш. Аваа хүмүүжээд гэмждэг болоод байгаа шүү дээ. Ингэж тэнэж яваад өгчихвэл яана гэж тэр өөрөө өөртөө хэлж явлаа. Гэрэл орон сууцны хоорондоор аавыгаа хайж нилээд яваад буцахаар шийдэв. Байрны өмнөх тоглоомын талбайн харалдаа ирснээ. Тэмүн сувд хоёр тэрвэрлэн үнсэлсэж байхыг хараад зог туслаа. Нүдэндээ итгэсэнгүй. Дахин лавлан харвал яах аргагүй хамгийн дотны найз гэж бодож явсан охин нь түүний хайртай хүүгүнтэй нь тэрвэрлэн үнсэлсэж байх нь цонхноос тусах гэрэлд тод харагдана. Гэрлийн зүрх цөцөгдөг шиг болж дотор харанхуулаад бушуухан холдонгуйлээ. Орон дотроо хэвтэж буй уйлж бүлцээсэн нүдтэй охин руу ээж нь арга ядсан байдалтай хараад миний охин бүтэн 1 хоног уйлж хэвтлээ шүү дээ.
Одоо босоо гэж ятгахна. Гэрэл чимээгүй ихэр татуулж дахиад уйлж эхлэх шинжтэй. Наад дээр чинь нэвтрлээ. Хичээлдээ явахгүй гэд байгаа юм бол зах руу хамт гарыг. Ээжтэй тусал. Чамайг харж би 2 өдөр алдах нь. Хоёулаа одоо хоолны ч мөнгөгүй боллоо. Ингэж хэлэх зураа ээж нь нүрэ бодно. Охин руугаа шийдэмгий харах нь би үгээ буцаахгүй, чамайг заавал дагуулж явна гэж хэлэх шиг. Охиноо ийм байдалтай яагаад ч орхиж болохгүй, гутарсандаа яажих юм бэлээ гэж ээж бодож байлаа. Надад санаа зовоод яах вэ? Ажилдаа гар. Би хойд сургууль руу шилжинэ. Шүд зууж байгаа төгсчих. Улсын сургуулиудаас хамгийн сайн нь. Захирлыг нь гуйж тайлж өчнөө мөнгө атгуулсныг чи мэдэн штэ. Би тэр хуурамч өхний нүрээ дахиж хизээж хармааргүй байна ээжээ. Иймэрхүү урагчд амьдрал чинь өчнөө тохиолдно. Тэр бүртэл ингэж уйл цөхрөөд байх нь үү? Ийм яриа болсны дараа гэрэл дахиад уйлж эхэллээ. Тэр охинд хичнээн итгэдэг байлаа да. Хүүд сайн болсноо нуулгүй ярьж доглохт нь сэтгэл санаагаар дэмжиж чамайг харахаараа барьцаалтаж улайгаад байж суух газаргүй болдог гэж баталдаг байсан. Тэмүүн та хоёр өөрхөөж гэж гэрэлт хэлдэг байсан хүн шүү дээ. Энэ бүхнийг бодох тусам түүний зүрх рүү үе төмөн зүгээр шивэд байх шиг болно. Ээжээ, би совдыг үзий ядчихээн. Ямар муухай охин бэ? Гэснээ ихэр татуулан бүр чангаар уйллаа. Ээж нь өнөөдрийн зах бас л өнгөрлөө гэж бодов бололтой охины дэргэд суугаад аргадах гэж оролдож байлаа. Сүнжид багш 1001 зээлэх хүн хайж үүдний хонгол руу гарч ирвэл даран багш харагдлаа. Сони юм ярихын тэр их нэг чинь жим оболийн захиралд өөрт нь л байдаг бах та гэж цаатхан тоолоом хийлээ. 2 хоногийн өмнө цалин буусан юмсан. Өрөнд тараагаад өчгсөн. 5-1 аваад хийж чадахгүй юм. Ядчихт өмнө гэрлийн уртаар үсээ яана. Ингэж сүнжид өглөж зогслоо. Манай ангийн эцэгчүүд лав намаа залгахаар тасаад эргэж залгадаг. Би бүр сурахчихсан. Ингэж залуу хэнэгчгүй ярина. Санаа зовмоор юм. Ингэж хэцүү ангийн багшийг хэлэхэд юундаа санаа зовдیں۔ Хүүхдүүдийн л төлөө ярьж байгаа үсттэй. Тэгэж багшийн цалин бага гэдгийг цаад эцэгчүүд ч ойлгоно. Гэснээ хичээлдээ орохоор түргэн алхан холдлоо. Юм гуйхалахаар ол тань руугаа ирэх юм а. Санаа зовмоор. Гэж хэлэхдээ сүрэн багш инээж угтлаа. Өмнөх өрөө төлөөгүй ч нэгж зээлэх, бас өрөөг нь ашиглаж эцэг эхчүүд рүү ярих гэж явааг сонсоод юм гуйх гэхээр намайг санаж байна гэдэг чинь сайхан. Надад итгэсэндээ л ирж байгаа шүү дээ. Хөгшингээд биднийг тоож ярих хүн ховор болсон цаг. Ингээд сүрэн багш санаа амраах сайхан үг хэлж суув. Багш хамгийн түрүүнд гэрлийн ээж рүү залгалаа. Багшаа ёстой уучлаарай. Би залгах гэснээ мартчихжээ. Охин маань хатгаа авчихсан. Би юм тарай гэж гүсээр байгаад л энэ гэж ээж нь хэлэх нь нэрээ санаа зовсон дуутай. Багш дахин 2 эцэг эх рүү залгаж ярьсны дараа сүрэн багш түүнд ойртож суугаад ангиар ямар сонирхолтой байгааг асуулаа. Үүнтэй зэрэгцэн машин утас жингэнэхэд харвал гэрлийн ээж 1001 жуулсан байна. Манай эцэг эхчүүд ч бас залгаж сурхан шив. Цагаандаа гарах нь энэ үү? Боломжтой бол буцаагаад явуулчих юмсан. Гэж багш өөрийгөө зэмлэн бодлоо. Тэмүүний сэтгэл санаа хямралтай байдал ээж аав нь хоёулаа гадаад явчихлаа. Гэхийг сонсоод бага ангийн багшийнхан нүд бүлтэрч унтлаа гайхав. Би аавыг нь ятгаад ийсэнгүй. Хүүгээ биеийг нь даалгаад үлдээж өгөх шаал өөр бошгоно гэж найдаад байгаа бололтой. Гэж сүнжид хэллээ. Дэрэгдэн өглөж яшаад байхаар Тэмүн уурлаж бухшаад байна гэж аав нь үтсэн юм байх. Хоол байж хүүгээ тайвшруулна гэдэл байх юм. Гэхийг сонсоод сүрэн багш бодож үзээд зөөвч арга юм уу? Бөөмөд. Чийл хүүд маш сайн анхаарах болж байна шүү. Гэж хэллээ. Тэмүн мотоцикло барилгын өмнөх зогсоолд тавиад шатаар өгсөв. Хонгол дотуур явсаар мөнх өөдөө ХХК гэсэн хаалгыг олж ороход ажилтан залуу их хилдэг угтаж хүүгийн урмыг сэргээлээ. Барилгын туслах ажилчин авах зарын дугуй явж байгааг нь сонсоод залуу гайхаж байгаа бололтой.
Тэмүүний өмсөн цул бэрээнд хувцас дохиод угарахад гаргаж харах үнтэй гар утас руу нь харлаа. Чи өөрөө ажилснаар орох юм уу? Тий. Мэргэжлийн зэргийн үнэмлэх байгаа юу? Байхгүй. Гэхдээ би юу ч хамаагүй хийн. Барилга дээр ажиллаж ирсэн үү? Үгүй. Ажилтан мэл гайхаж байгаа нь илт. Жилийн өмнө бол бид чамайг авах байлаа. Ажилч олдохгүй хэцүү байсан үе. Энэ жилийн хувьд өөр. Хямралаас болоод олон байрлал санхүүжилтгүй зогсож байна. 2-оос дээш жил ажилласан мэргэжлийн зэрэгтэй хүмүүсийг шалгаж авч байгаа шүү дээ. Ингэж залуу хэлээд өмнөх дэлгэц рүүгээ харах нь яриа дууслаа гэх шиг. Юу ч хамаагүй хийн. Та намайг авчих. Гэж гуйгаад амруугаа алгадуулсан хүү урамгүй гарч ирээд 2 дугуйт унаан дээрээ сандаалж царайгаа бараалгалаа. Зарын сонноо дэлгэж дугуйлж дурсан хаягуудаа хэсэг харж байснаа хомин хогийн савнд хийв. Бухимдсандаа байж аджээ. Мэргэжлийн үнэмлэхтэй хүмүүс ч ажилгүй сууж байна. Ямар ч арга байхгүй гэж учирлаж буй хүмүүсийн дүр нүдэнд харагдана. Тэмүүн санаа алдаад урамгүй бодолд автлаа. Бараг л 20-од газар орчих шив. Ажил олно гэж хутлаа юм байна да. Шавар зурхын тулд ч боловсрол шаарддаг цаг ирчгээд байна гэж сугар арш хэлдэг үний юм шүү. Бэлгүүн ажил олсон нь цор ганц азтай тохиолдол байж. Гэхдээ манайр 5 дугаар ангиас хойш компьютернүүдэд фотошопын мангас болчихсон юм чи аргагүй. Заавал надад чинь хүнд гайхуулахаар ямар чадвар бий вүлээ. Бүжгийн хамтлагуудад орж болох юм. Гэтэл хамтлагийн бүжигчид хаяа л нэг халтуур нь гарч 5 цаас олдог. Бүтэн жигч ажилгүй хөвтөж мэднэ. Энэ мэд сайнгүй бодлууд түүний тархин дэргэлдэнэ. Гэртээ буцаад очихоос өөр ямар ч аргагүй. Ингээд хуурамч амьдралтайгаа эвлэрэх хэрэггүй. Худлаа энийгээд л худлаа сураад л худлаа магтуулаад л гэж өөртөө ууртаа хэлээд бослоо. Багшийн хөгжлийн танхимд сунжид ганцаараа суугаад хүүхдийн зохион бичлэгийг уншиж байлаа. 6 дугаар ангийн хүүхэд гэхэд хэвлүүхэн хөөрхөн бичсэн нь үнэхээр өхөөрдөм. Заримынх нь бичлэгийг уншаад нулимс гарч ирнэ. Гаднаас хорлоо орж ирээд багшийн өмнөөс гэмшингүй харж зогслоо. Гартаа зөөлөн чихрийн цуглуулга барьжээ. Багшаа дүүгээ уучлаарай. Би өстө том тэнэгтжээ. Ингэж тэр хэлээд яг л даалгавраа хийгээгүй хүү шиг өршөөлт ирсэн харцаар ширтлээ. Галтай цогтой багш бүсгүй ийм царайтай болохыг анхудаа харах инээдтэй санагдлаа. Хүүхдүүд хэрэгт ороод хэцүү байхад хажуугаар нь чи ингэж байдаг. Ямар их зовбоо гэж уурлаж загнамаар байвч тэсгэлгүй мушээчихлаа. Намайг уушилж байгаа мó багшаа? Хайр гэдэг хүнийг хаалган болгочихдаг гэдэг. Гэхдээ тэгтлээ ухаангүй хаарна гэж юу байх вэ? Хорлоо өөрийгөө өдөржин шүнжин зөвхөж яваагаа хэллээ. Намайг уучилж цээжин доторх буул чулууг минь авч хаяач тэхүү гэснээ хошин үзэгдэлт гардаг шиг сүртээ сөгдөж инээд хүрэглээ. Шоколадоор авилгалдаж уушлах уух гэдэг юм уу? Задлааш наадхаа. Гэхдээ хорлоо гүйжирээ цунждээ тэрч аваад шов хийтэл үнслээ. Кафед хамт хоол идэж сувд руу харан сууж байгаа хэрнээл Тэмүүн гэрлийг бодлоо. Хөөхөн инээж байгаа, ичингүрч байгаа гэрлийн царай нүдэнд нь нурган тодорно. Хоолоо идэлтэй. Юугаа болоод гүлрүү таам бэ? Гэж дэрэгдэх охин нь хэлсэн ч хөө өөр охиныг бодсоор л. Гэрлийг цааг өргөлж боддог хэрнээ би яагаад цовдтой өргөч вэ? Хөөхөн намайг хайрладаг. Миний төлөө өгөхөд ч бэлэн энэ охины зүрх сэтгэлээр арай л дэндүү тоолоод байгаа юм шүү. Тэмүүн надад сайн гэдэл хөлн газар хүрэхгүй байрлаж байгаа. Гэтэл би өмнөөс нь хараад улаан цам өөр охин бодоод сууж байдаг. Гэх бодвол Тэмүүний тархийг тархиар хавчих шиг шаналаа. Байрлал дээр шавар зурхад тэнцэхгүй журалдраа амта. Хинт ч хэрэггүй нийгмийн шаар. Авилгачдын гэрт хэвтээд бузар амаар болсон будаа удраад пиндитлээ хөөгöd байж ахта таарсан үлбгэр новш гэж дотроо өөрийгөө харааж зүглээ. Тэмүүн өндийгөөд "Үүслэгчээ, нэг шил арх өгөөч" гэхтэн сувд гараас нь зуурч "Чи архиар яах гээд байгаа юм бэ?" гэж бараг л хашгирлаа.
Ойролцоо ширээнд суух хүмүүс тэр хоёр залуу руу гайхан харна. Зөөгч ирээд хэнийх нь нүгэнд орхоо мэдэхгүй харж зогслоо. Хажид багш сүнжидийн ангийнхныг тууштай хяарахаар хатуу тест боловсруулна гэж хэлээд захирал загнууллаа. 10-ын ангийн хүүхдүүдэд хууль эрх зүйн лээш зохион байгуулах даалгаврын биелэлтийг шалгах гэж буйна энэ. Захирал юм болгоныг хурцтгаж хувийн байр сууриас битгий ханд гэж анхааруулад мэргэжлийн хүний ангид орж буй лекцийн сэдвийн дагуу тестээ боловсруул гэж хажидад нэлээд ширүүн хэллээ. Юм болгон дээр тэр муу хүүхнийг зуух гэж улаарад яах вэ? Арай ч хитэрч байна. Ер нь иймэрхүү тулга тойрсон асуудал бие цэнэж байж шийдэ гаргаж бай. Ингэж янжин захирал сүүлийн үед боддог болоод байгаа юм. Хажид би эрүүгийн хуулиар л тестээ боловсруулна. Түүнээс биш ашигт малтамлын тухай хуулиар асуулт боловсруулах гээгүй байна. Гэх зэргээр зөрүүдэж зүтгэсэн ч эвтэйхэн уучрасаар зөөлрөөж донглоо. Хэсэг чимээгүй суудал захирлын толгойд 2 хоногийн өмнө дуулсан эвгүй зүйл нь дахиад л орж иж царай бараалгалаа. Энэ тухай хаждад хэлэх хэсгээ шийдэж ятсаар яваа юм. Дүүрсэн хэрэг ярьж зөвлөлтгөөр шийдлээ. Би чамтай бас нэг чухал зүйл ярих хэрэгтэй байна. Ингээд захирал үгээ зөөж тавьж хаждаас юм гуйх гэж би царайтай боллоо. Манай төслийн санхүүгийн тайланд яам авилгатай тэмцэх газраар шалгалт хийх гээд байна. Эцэг эхчүүдээс гомдол очсон бололтой юм гэхдээ хажид сэртгэв. Энэ мэдээллийг захирал баттай хүнээс сонсоод аргалах гэж хөөцөлдөж эхлээд байгаа 2 шөнө унтаагүй гэхэд хэлсдэхгүй. Санаа зовох юу байдгийг яамных нь наад асуудалтай чинь холбоотой байдлаа өөрийгөө шалгах уу гэж хорчин хүүхэн хэллээ. Харин тийм ч юм уу? Бид гуравчин хүзүүнээсээ нэг олсоор холбоотой болсон улс шүү дээ гэснээ захирал босч цонх руу очоод бодол боллоо. Хажид харин зэвүүдсэн дүртэй. Үгүй ерөө. Игчээр минь дамжуулж унацтай төсвөд авчгаад одоо болохоор бид гурав нэг олсоор холбоотой гин шүү. Хүнд итгэж болдоггүй юм байна. Унахтаа хөрвөл гурванлаа унана гэж саагаараа хэлж явах шүү. Игчтэй энэ тухайн нухацтай яриа байз. Ингэж хөмхийгөө цууж суулаа. Гэрэл төр зуур дуг хийжээ. Жаргалтай зүүдэн дунд сэрсэн охин хаана хэвдэж байгаагаа ямар байдалд орсноо эргэн санаж сарай нь гунигтай боллоо. Лангууны эзэн уурлаад байна. Очиж зохицуулахгүй бол бид хоёр талахгүй болж мэдэх нь ээжийн охин ухаантай байгаарай гэсэн бичиг өмнөө тавьсныг уншив. Яг өвөнтэй зэрэгцэн орсны үүдэн такси ирж зогсоод уржидэрхэн ойртож дотонсон хос бууж ирлээ. Тэмүн говьж дайвтлаа согтжээ. Совдыг гэрлээ гэж дуудлаа. Үүнийг нь сонссон охин цочлоо. Хүүгийн согтуунууд өмнөө шал өөр охин зогсож буйг арай ядан танив. Совда чи намайг өөртөө дурлсан гэж санаж байна уу? Үгүй. Би үргэлж гэрлийг бодож мөрөөдөж байдаг. Ингэж тэр хэллээ. Совдын сэтгэл хэртгэж дотор нь харанхуйлж дороо нам хөшлөө. Би өөрөөсөө ичиж байна. Би эцгээсээ ичиж байна. Би бузар гараараа хүн зодчихсан эрүүгийн гинт хэрэгтэн. Ингээд хүү сохтуу хоолой сөнгөтүүлэн чанга хэлэхэд дэрэгдүүр өнгөрөх хэмээ хэрэгт дурлан харлаа. Хөөе, чимээгүй гэмдээ. Хүмүүс сонсчлоо штэ. Яадын сонсог. Би аав ээж дарторж хурандаа бүгдийг нь үзэн ядаж байна. Тэд нар хохирогч, мөрдөн байцаагч бүгдд нь авилгал өгсөн. Ингэж хашгирч далан болчирхаагаа дэлгэж буй Тэмүүнийг совд тэрч дуугийг болохоос өөр арга байсангүй. Охин сохтуу хүний хүзөөнөөс зүүгдэж удаан гихч оцон үнслээ. Аавыгаа ирсэн сууж байх уу гэж горцсон гэрэл босч цонх руу ирлээ. Гэвч бутан донд сууж байдаг хөөрхий аавыгаа бос тэрвэрлэн өсөлдөж буй Тэмүүн совд хоёрыг олж харав. Тэр харж чадахгүй эргэж суугаад нулимс нь хасгаран уйлж эхэллээ.
Зах дээр ирж ажлаа зохицуулсан ээж ганц гуталж болтугай зараад гэртээ талхны мөнгөтэй харьяа гэж санаад лангууныхаа ард хэсэг зогслоо. Гэвч 10 минут ч бололгүй охиндоо яарч агдаж эхлэв. Тал үнээрч болов гутал зараад бошоохон охин дээрээ очие гэж дотроо өглөж хурж ирсэн хүмүүст бараг л хүчээр тулхан холгүй ятгана. Гэнэт охин нь ээжээ гэж хашгирах шиг нүд харанхуйж зүрхээ дарснаа лангууга бушуухан хаагаад гүйж гарлаа. Орсны үүдэнд хөлсний унанаас бууж ээж цахилгаан шатны тоглоорыг сандран дарж үтснээ шатаар дээшгүүлээ. Хаалга онгорхой. Охин нь гэртээ байсангүй. Ширээн дээр тэнэг охиноо уучлаарай гэж хаашаас бичсэн зурвас байхыг хараад ээжийн дотор пал хийж нэг мэдтэл гадаа гарчсан охиноо хайн гүйж явлаа. Ойр тойронд байх шинжгүй. Байрлуугаа ирэхдээ нүдний үзүүрт юм торох шиг болж дээвэр рүү харлаа. Охин нь юу үгүй өсрөх гээд зогсож байна. Миний охин гэж дуу алдаад буцаж орт руугаа гүйлээ. Түүнийг адаж сандарсаар дээвэр рүү гарч ирэхэд охин нь арай л өсөрч зүрхэлсэнгүй бололтой уйлаад сууж байлаа. Айсандаа зүрх нь хаагдчих төгсөн их охиноосоо баттаа зуурсныхаа дараа л санаа намарч уужим амьсгаа аваад мэгшин уйлж эхэллээ. Хар ус гударсан найз залуугийнхаа төлөө шаналж нойргүй шахам хонсон сувд өглөө хичээлийн цаг дөхүүлээд Тэмүүний хаалга руу царай баргаар очлоо. Найз хүн өмнөөс нь гарч ирээд хөмсгөө зангидан нээгчүү дуугарсангүй. Түүний дотор нь гэхээсээ илүү сэтгэл санаа нь баргар, сувд ч бас ууртай царайтай. Хоёул шатаар чимээгүй уруудав. Чи яасан сэтгэлийн тэнхээгүй ирвэ? Сэтгэлийн хатгүй үлбэр юмнууд л архинд донтдгийн ингэж сувд уурслаа. Тэмүүн дуугүй хэвээр Тэмүүнд гэрлийн сохтуу аав бодогдлоо. Дээр үд энгэр дүүрэн одонтой мундаг ажилчин хүн байсан тухай дүлгөөн ярьж байсан нь чихэн сонсогдох шиг. Архиар сэтгэлээ засна гэдэг сул дорой хүний шинж гэж аав нь хэлдэг нь санаанд орлоо. Хүн өөрийнхөө чадвар оюунаар амьдралаа босгодог энэ нийгэм эрчүүдээс хүчрэхэг байхыг шаарддаг гэж би уншсан байна. Тэмүүнэ чи яасан үлбгэр дорой юм бэ? Хүчрэхэг байл да. Өөрийгөө ялал да гэж хэлэхдээ ууралсан охины гар чичрэхийг Тэмүн ажиллаа. Охиныг эсэргүүцэж үг хэлмээр өөрийгөө зөвтгмээр санагдаж гэднийг хөдлөлөө. Би авлагчдын гэрээс бушуухан зайлмаар байна. Шорон руу явмаар байна. Тэнд хамаагүй цэвэр хүмүүс сууж байгаа. Авилгалд өгөх мөнгөгүй хүмүүс шорон суудаг юм чинь гिचглээ. Совдын царай улам заналтай болж эгцэлж харж байгаад чи аавыгаа хий хартгаа болмоор юм. Сайхан эцгийнхээ өмнөөс ичээсэ. Миний аав Сүхбаатарын талбай тойрсон өндөр байрлагуудыг ядахтаа нэгнийхэн зураг төслийг хийсэн бол би яаж баярлах болоо гэлээ. Хүү охин хоёр чимээгүй болцоож явган замаар алхасаар л совд уурлаж сухалцсандаа байж ядна. Ийм дөрүүд тэнэг муухар хөнгөж байх уу гэж дотроо өглөж явлаа. Тэмүүний толгойд харин гимшиг тал руугаа хэлбэсэн бодлууд эргэлдэж эхэллээ. Гэсэн ч үүнийгээ ил гаргаж хэлсэнгүй. Тэмүүн балай хүн шиг дүлий дөмбөргөн суусаар хичээлийн 6 цагаа авлаа. Их завсралгаа болоход бэлгүүн дүлгөөн хоёр түүнтэй ярих гэж оролдоход нь чив чимээгүй босоод ангиас гараад алхачв. Бэлгүүн энэ байдалд уурлаж бухимдаж галзуу солиотойгоор дуудаж шаардлагаа болчихсон араас нь санаа зовсон харц дагуулсаар үлдээд яаж найзаа тайвшруулахаа мэдэхгүй байгаагаа дүлгөөнд хэлж гасалж шаналж байлаа. Зулаа хичээлээ тараад найз хүүгээ тэсэн ядан хүлээлээ. Бэлгүүн түүнийг мотоциклтай ирж аваад шууд л гэрлүүгээ чиглээд давчхан тэр. Хүү байрныхаа үүдэнд зогсоход гэрлүүч нь орохгүй гээд охин тэс хүндлэн зөрлөө. Нэг удаа ирээд царгуу зан гаргасаа одоо ч болох уу да гэж хэлж бүр уурлах шинжтэй. Бэлгүүн найз охиноо дахиад гомдоогоод явуулчихъя гэж айсандаа үгийг нь дуулууртай дагаж тоглоомын талбай руу орлоо. Охин хэдхэн секундын өмнө уурснаа ортос мартаг бололтой. Сурагчийн дурлал сурлагын дайсан гэж үний юм аа. Би шүүлгэнд анх удаага 70% таси авч үзлээ. Цагаандаа гарч ийн шүү гэж эрхлэн хошуугаа цорвойлгоно.
Чи ч өөрөө санаад байна уулзъягээ зурус нисгээгүй лөө гэж бэлгүүн хариуд нь хэлээд тэрвэрлээ. За би өөрөө буруутай гэд зулаа бурууга хүлээлээ. Хоёул бэлгүүнтэй багаасаа тоглож өссөн нандин дурсамжтай талбайд нь тоглож эхлэв. Зулааг дүүжин дайжин дээр суулгаад агаарт дэнжигнүүлэн удтал тогтоосон хүү доогтой инээн. Охин хошуугаа царвуулган буулгаачтэй хэмээн албаар дултраатан эрхлэнэ. Хос орчин тойрноо унмартан инээлдэж туйлын жаргалтай. Зулаа түрүүнд ам алдах төгснөн санаанд орж улам их инээлээ. Тэмүүний тухай бэлгүүн ярьж эхлэхдээ ингээд таг болсон. Ээж бас Тэмүн гутраад гэж өглөөд байгаа гэж ам алдах төгснөн тэр. Цаанаас дүлгөөн хурж ирээд тоглож буй хоёрыг баяртай нүдээр харж удаан зогслоо. Хосыг хараад сэтгэл огдолж байгаа болох нь хоёр алаг нүдэнд нь тодхон. Бэлгүүн ангааж зогсоон найзаа сая олж хараад сурсан цангаараа тэнэг юм шиг ангаалаа гэж загнах гэснээ болоод зулаатайгаа танилцууллаа. Дүлгөөн охин руу удаан харж байснаа би чамайг хаа нэг газар харсан юм байна гэлээ. Би чи нод авахгүй юу? Миний зураг сонинуудаар дүүрэн байдیں۔ Чи сонийг хүншт юм аа да гэж адтай охин тоглоом хийн. Яа харахгүй сургууль дээр харсан юм шиг гэж дүлгөөн хэлсэн үгээ батлах гэж зүтгэж цаад хоёр нь тоглоомшуулам хийж дүүвэлнэ. Бэлгүүнийг ээжээ ангих гэдгийг мэдээгүй байхдаа сургууль руу очсон минь ишлэгтгэн гэхээс зулын царай хувраад би танаа сургууль дээр юу гайж очих юм гэж тас эсэргүүцлээ. Гүй би яа харахгүй сургууль дээр харсан гэж цаадхан зүтгэсээр. За сургууль дээр харсан болог зөрүүд ирүү чичээ харна гэд охин инээснээ адтай зангаараа галс ирж яриаг өөр тийш нь эргүүллээ. Та хоёрын тоглоомын талбайд октыг яаж хашгируулж яснаа ярил та. Надад багын дурсгалтай тоглоомууд чинь дотн санагдаад байна. Энэ дүүжин дайжин дээр жижигхэн бэлгүүн тоглож исэн гэд бодохоор бүр хайр хүрчлээ. Гэхдээ дүлгөөний нүд гээж бэлгүү энэ тэмээний дэргэд зогсоход бүхнээс нь жоохон л илүү гардаг байсан. Тэгээд би тэмээнээс өндөргөж өнгөрдөг байсан байхгүй юу гэд инээлээ. Бэлтгэлд орох жил бид тэр гусуур дээрээс Тэмүн түлхүүлж айхтар хүчтэй онжиж илээ. Тэгтэл хамраа цус гоожо тогтдгоо. Ээж минь сандарч төвдөж арай гэж тогтоосоо. Тэгээд Тэмүнийг өрөөсө загнаагүй намайг л загнаад ээж илээ. Тэмүн дүлгөөр тамшигай хайртай хүн байж дээ ээж минь гэснэ. Бэлгүүний нүдэнд нулимс цэлэгнэж ирэхэд бушуухан буруу харлаа. Дүлгөөнч уйлчих шахсан зогсно. Зулаач бас уурчээ. Хоёр хүү багын хөвгтөө явлаа дурсаж зөндөө ярьж сууцгаав. Охин илгээ хөштөл инээлээ. Зарим зүйл дээр нь сэтгэл уураад өөрийн эрэхгүй дагаж уйлчих шахан догдлоно. Бэлгүүн гэгчийн хүүг улам их хайрламаар. Оюутай охин маргааш болох бас нэг шүлэгтээ дахиад сийдүүн авахгүй тулд явхаас өөр аргагүй боллоо. Явхдаа дургүй байгаа нь харснаас нь илэрхээ. Зулааг унаан цуулгаад буцаж явхдаа саналаа. Сахны тэмцээний өдөр сургуулаас гарч явсан охин мөн байна. Би яасан хөөхөн охин бэ гэж одоо дөнгөрөөж байсан гэж дүлгөөн хашгирлаа. За яагш тий. Тэр өдөр би юун зулаа дагуулж ирэх мантай тэмцээнд оролцохгүй гэд бөө уур байсан биз дээ. Ингээд бэлгүүн уцаартай хэллээ. Хоёр найз өнөөх алдар сүйдвэрчтэй ирээд хэсэг суув. Бүх яриа гагцхүү зулаа гэж охины тухайд л өрнөн. Дүлгөөн охины хөөхнийг гайхна. Бэлгүүн өһөнд нь оромсож орчлонгийн хамгийн хөөрхөн охин гэж дууалдах нь түүнээс жаргалтай хүн хорвоод үгүй гэхээр. Дүлгөөн алаг нүдэндээ соннууш харс тодруулсаар найзтай ойртож суулаа. Сэмхэн дуугаар асуух нь их л амин чухал зүйл бололтой. Бэлгүүн их анхаарч чих тавилаа. Хөөш чи нохинтойгоо унтаж үзсэн үү? Гэхдээ бэлгүүн улс хийснэ. За бити балаар гэж дүүвэллээ. Хэд хоногийн өмнө биений учиргүй санчсан хоёр уулзаад яаж догдолж аавын эзгүүд хэрхэн жаргаснаа ярмаар байвч хэлээ хазлаа. Охинтой унтах ямар байдаг лөө гэд цайлган найз нь бодолд автлаа. Чи нөгөө ангийн цогцолмааг үтсэн гэдэл яриад байсан биш үү?
Ингээд бэлгүүн гайхлаа. Дүлгүүн ангайж хизээ гэх нь огт санаж байгаа шинжгүй. Оо за худлаа үлээж чи. Хүн худлаа зохиохороо яриагаа мартчихад эргээд асуухаар баригддаг гэж үний юм аа. Тэрсэн чинь охины хамыг би чичрээд л бинээс нь халуун оргиод л гээд уран дүрслэлтэй яриад байсан биш үлөө. Гэхэд Дүлгөөн охин үдсэн болж хоёр найзтай худлаа ярьж байснаа гинэт сандлаа. Аалын нүд нь бүлтэлзээд хэлэх үггүй болж улааж суугаан яг л багаангийн хүүхэд. Бэлгүүн түүнийг баахан шоолж бах таваа хангаж авлаа. Цайлган хүү дотроо муухай баригдлаа шүү гэж бодож хэцүү байдлаас гарахааргаа олохгүй ичсээр суув. За би худлаа ярьсан юм аа гэж бурууга нэг мөсөн хүлээлээ. Тэгснээ найз руугаа дахин ойртож суув. Бэлгүүн би чамаас нэг юм гуйх уу? Би совдтой ирхмээр байна гэж Дүлгөөн хэлээд энэ үгэндээ ихэд догдолж байгаа бололтой. Сууд миний юм уу? Надаас гуйгаад гэж Бэлгүүн уцаартай хэлснээ найзынхаа царай руу хараад үнэн сэтгэлээсээ гуйж байгааг нь ойлгож чимээгүй боллоо. Совдыг ятгаж өрт тус болоо л гэж чамаас гуйх гэсэн гээд Дүлгөөний царай гунигтай боллоо. Бэлгүүнд худлаа хэлэх үг олдсонгүй. Совд Тэмүнд хайртай гээд үннийг нь хэлээ гэвч найзаа өрөвдөн. Дүлгөөнч гэсэн үүнийг л бодож гунигэлжээ. Совд сүүлийн үед Тэмүний цоохондоор шүнжэнгөө уйлж суудаг болоод байгаатай тэр дайралдаж бас холоос цонхоор харснаа хэллээ. Бэлгүүн санаа алдаад хөөхий совд Тэмүнд сайн болцоход шаналж яваах уу? Цаадах нь болохоор Тэнмэл аригчны охин ухаангүй хайртай гэлээ. Дүлгөөн харин гэрлийн аавыг өмөөрлөө. Аль хөө алдаж энтхийг тэр гэхээ аав нь бараг хөдөлмөрийн баатар болох төсөн мундаг хүн юм гэдэг юм билээ гэж зөрлөө. Дашторж Бэлгүүн хоёр сүүлийн хэд хоногт аав хүү хоёр шиг аж төрөв. Хурандаа хүүдээ цаг гаргаж хамт хоол хийж ярьж хөөрнө. Хүүн аавынхаа өмнөөс зуудаг нохоор шиг архирч хэгёг хийж байдгаа бүр мөсөн байсанд хурандаа баярлана. Аав нь өнөөдөр оройн хоолоо зогийн газар тэдэн найз охиноо дагуулад ирээрээ гэж хэлсэн байлаа. Төрүүлж ирчгээд аавыгаа хүлээж байсан хүү. Ичээд ирэхгүй юм аав минь. Хүчээр ширээд ирэлтэй нэш гэсээр утлаа. Хоолоо захиалахаар цэс аваад шарсан дахиан дуртай байсан хэвээрээ болов уу гэж эргэлзээд ингэтлээ ганц хүүгээсээ төсөөрснөө мэдэв. Хизээ хамгийн сүүлд халуун амбулээрээ зоогийн газар орлоодоо гэд бодохоор хань нь амьд сэрүүн байх ахуй Бэлгүүний 6-7 дугаар ангид байх үеийн явдал санаанд орно. Ингээд бодохоор аав хүү хоёр нэг гэр бүл биш болоод хэдэн жилийг үдчихсэн хэрэг. Найз охиныг чинь ирэхгүйг мэдсэн бол танаа багшийг өрдөг ээж гэхийг сонсоод Бэлгүүн ангаалаа. Юундаа гайхав хүмүн? Хүүгийн минь төлөө цагдаагийн газрын үүдийг 5 хоног сахлаа. Баярлаа гэд хэлчихээ л дээ. Хуулиндаа байцаалаад багшийг оролцуулна гэсэн заалттай л юм байх ч нэлээ. Сүртэй гэдэг нь. Жишийн сэтгэлээсээ санаа тавьж нойр хоолоо умартан гүйж байгаа хүнийг аав нь ялгалгүй дээ. Насаараа хүний доторлоо өнгөдөг ажил хийлээ. Зөвхөн хуйлтай болохоор л дуртай дургүй ирж байгаа хүн яач биш. Шинэ багшийн сургах ухаан, сэтгэл судлалын өргөн мэдлэгтэй, ховор эмэгтэй. Хүүгээ ийм багштай болсон дэх баярлаж байгаа шүү гэж аав нь хэлэхэд Бэлгүүн гайхлаа. Хүүдээ их цаг гаргах хэрэгтэй гэдгийг энэ хэд хоногт ясмахандаа шингэтэл ойлголоо. Иннээс хойш хүүтэйгээ найзуудтай чинь багштай чинь байн гойр байна. Аав нь муу зүгээжээ ингэж ярьж суув. Телевизээр ярьцлага өгч байгаа их сургуулийн багш докторыгч голоод байдаг аавд нь сүнжид багш тэгтлээ тоогдсон нь сонин. Бэлгүүнд яагаад ч юм заал дуран хүүхдүүдийн сүнжид багшаа хэмээн хашгиралдах дуу сонсогдох шиг боллоо. Багш нарын өрөөнд ганцаар зогсоод цонхоор өглөөний нарыг ажиж зогссон сүнжид багш хаалганы чимээнээс цочлоо. Хорлоо багш царай өрчилгэн яолж толгоогоо дарсаар орж ирж харагдана. Өшөдөр 2 бүсгүй түүнийг чирэг шахам дагуулж кафед орж дарсаар дайлсны үр дүн нь энэ. Залуу багшийн байдлыг ажиж мушээж байснаа. Та хоёр арай нэмээд цаашаа явчихсан биш үү? Халуурах гээд л байсан.
Гэд сүнжид инээлээ. Тэгсэн их туулынд очиж дахиж нэгдаар суучгаа тэндээ хонсон өчтөрийн хувцастайгаа явж байгааг харахгүй байна уу? Гэд хорлоо инээлээ. Хүний хувцас харах штэ. Халуун зун чонон дах өмсөн байвал л анзаарч мэднэ. Гэж сүнжид багш бодлоо. За тэр олон үг яах вэ? Нямаа багш 2 дугаар цад дээр хичээлтэй юм байлээ. Одоо орж ирээд толинд гарч үсээс амнаад цүнхнээсээ усаа гаргаад ингэж шүршин. Дараа нь энэ цуугаа дэвтрээ аваад засах гин. Тэгтэл таны дэвтэртэй хойлолцчихсан байна. Та худлаагаасаа гайхаад л дэвтэр ялгахад нь туслаарай за. Гэхийг сонсоод сүнжид багш урд хожид үзээгүй ураа гаргалаа. Хорлоод хүнийг ингэж уурлан гэж санаагүй тул айсандаа хухаа цаажгсан зогсов. Иннээс хойш наад балаа ма битгий дурс. Ойлгов уу? Миний уур хурчээн. Ядарсан байж болно. 90 хойноос гүүхтэрэ тулааг байна. Гэж бараг л хашгирлаа. Өчигдөр ороод дайлж суухтаа 2 бүсгүй сүнжид багшийг нямаа багштай суулгах X төлөвлөгөө гिचиг хэрэгжүүлнэ гэхтэн багш эсэргүүцсэн ч арай ч ингэж ирээ зэргөө загнана гэж санаагүй учраас уурлаж сөөд болоогүй. Тоглоом шоглоом л гэж санаж суусан бэлээ. Уучлаарай багшаа, таны төлөөлөх гэсэн юм шүү дээ хэмээн хорлоо зориг муутай хэллээ. Айж балмагцсандаа хоолойн чичирнэ. Ашгүй уушуд өрхөндөө хүртэл ойлгоо бололтой. Гэж сүнжид доктороо бодоод миний төлөө юм хийх гээд байгаа бол намайг төмний дог болгохоо бол гэж хэллээ. Хорлоо гэмшсэн харстай зогсоор л байлаа. Багш нарын өрөөний хаалгыг аяархан тогшсноо совд шагааж багшаагаа дуудлаа. Гунигтай царайтай болсон охиныг даган хонглын цонх руу хамт очихдоо яасан юм бол доо гэж багшийн сэтгэл төгшлээ. Совдын нүдэнд нулимс гарч ирэхийг хараад хүү яадаг үлээ? Яасан бэ миний охин? Гэж дуалтлаа. Гэрэл надаас болоод хичээлдээ ирэхэ байчихсан. Гэхийг сонсоод багш бүр их түгшиж өвцөн л гэсэн шүү дээ гэж дахин дуалтав. Надаас болж өвцөн. Би гэрлээс оровчсан юм агшаа. Гэснэ совд учир зүггүй уйлж эхэллээ. Би Тэмүүнийг нь булаагаад авчихсан юм агшаа. Гэхийг нь сонсоод багш учрыг нь олохоо байв. Би гэрлийг Тэмүүнд хайртай гэдгийг нь мэдсээр байж Тэмүүнтэй өргөчихсөн юм агшаа. Гэхдээ харин багш тайвшруулах үг орж ирлээ. Чамтай өргөжл байгаа бол ойлгох хэрэг юу ах вэ? Хинтээ нүрэхэд Тэмүүн шиддгийм байгаа зү гэлээ. Тэмүү надад хайргүй багшаа. Гэрэлт хайртай гэж совд хэллээ. Багш учрыг нь олохгүй болж толгой эргэчихлээ. Гэрэлд ямар хайртай байсан ч би Тэмүүнийг хизээч яасан ч өгөхгүй. Би Тэмүүнийг алдмааргүй байна багшаа. Гэд совд уйлна. Хинэн хиндэ хайртай болоод хинтэйгээ үерхэд байгаагийн учрыг олохоо байтлаа гайхсан багш дэмээ шаваа тэрвэрч ингэртэй наагаад аргадах гэж оролдоно. Шанхнаас нь англих охины сэвлэгний үнэр нь цээж чичрүүлэн ихэр татах нь өөрийн охин зулаатай ижил санагдана. Хөөрхөдөө миний охинтой ялгаа юу байх вэ? Бас л нэг дурлсан, уйлж өмчсөн хүн гараад ирлээ дээ гэж сүнжид багш бодож зогслоо.